хүмүүстэй ярилцсан нөтрүүлэг хэлж дугаар эхэлж байна. За ингээд энэ удаагийн дугаартаа бид студидээ Улсын хурлын 2004 оны сонгуульд 57-р тойргоос эх орон ардчлал эвслээс нэр дэвшигч хашуутын хулантай уулзаж ярилцаж байна. Тэгэхээр ер нь 57-р тойргийн асуудал нэлээд хугацаанд одоо бас хүмүүсийн анхаарлыг татлаалдаа. Тэгэхээр өчигдөр энэ асуудлаар шүүхэр шийдэгдэж одоо та яллаа. Юуны өмнө танд баяр хүргэх зүйтэй байх гэж бодож байна. Баярлалаа. Гэхдээ сонгуулийн ерөнхий хорооноос энэ шүүхурал дууссаны дараа тойргийн хорооны дарганч мэдэгдчихсэн, сонгуулийн ерөнхий хорооны нарийн бичгийн дарганч өөрөө мэдэгдсэн, давж заалтна гэд. Тэгэхээр зэрэг таны хувьд их цаг хугацааны хувьд их хэцүү болчиход байгаа юм болов уу гэж санаж л та. Сонгуул хаяанд тулчаад байдаг, сурталчилгаагаа эхлэмээр байдаг тийм. Яг өчигдөр шүүх манай талд шийдвэр гаргалаа л да. Тэгээд миний нэхэмжлэл бол сонгуулийн хуультай холбоотойгоор анхны одоо шүүхэд орсон маргаан манай түүхэнд. Тэгээд энэ шүүх хурлаанаас одоо би жишээлбэл ямар дүгнэлт хийж юм гэвэл сонгуулийн хууль маань үнэхээр боловсронгүй биш байна. За сонгуулийн тогтолцоогоо өөрчилдгөө маа гэхэд өнгөрсөн олон жилийн хугацаанд сонгуулийн ерөнхий хорооноос ер нь сонгуулийн арга барил, сонгуулийн техник, технологи дээр илүү анхаарч сонгуулийн хуулийн зохих нэмэлт өөрчлөлт оруулах байсан. Тэгэх юм бол ийм аргаан гарахгүй. Юу гэвэл үндсэн хуулинд Монгол улсын иргэн сонгох, сонгогдох эрхтэй гэж байгаа юм. Тэгэхээр сонгуулийн хуулинд энэ эрхийг хэрхэн яаж баталгаажуулах вэ? Яаж нам эвсэл одоо бие даасан нэр дэвшигчид өөрийн сонгогдох эрхээ баталгаажуулах вэ гэдгийг одоо сайтар зааж өгч процесс нь их сайн одоо заагалж ялгаж одоо үе шатын ингээд тодорхой заах ёстой юм байна л та. Аа сонгогчдын хувьд ч гэсэн одоо сонгогчдын эрхийг яаж хамгаалах вэ сонгуулийн хуулиар? Энэ бүх зүйлэн дээр ярилцаж хуулийг боловсронгуй болгох дээр ингээд төлхөө анхаарч ажиллах ёстой байсан баг. Гэтэл сонгуулийн ерөнхий хороо 4 жил юу хийжсэн тодорхой биш байж та. Яг гадаа дотоод явдаг байх, бас улс орны туршлага судалдаг байх. Гэхдээ энэ одоо дэлхийд хуримтлагдсан туршлагаа Монголд хэрэгжүүлэх хэрэгтэй шүү дээ. За шүүх хурал өчигдөр нэр дэвшигч хулан одоо шууд бүртгэж үнэмлэхийн олго гэсэн ийм удирдамж өгсөн байгаа. Шүүхийн шийдвэрийг иргэн бүр бүх байгууллагууд одоо Монгол улсын дотоод дэвсгэр дээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд бүгдээр хэрэгжүүлэх ёстой. Шүүхийн шийдвэрийг эргэцүүлэн процессороо одоо давж заалдах одоо журмаар эсэргүүцэж болно, маргалдаж болно энэ талар. Гэхдээ анхны шатны шүүхийн шийдвэр бол хүчин төгөлдөр. Би өчигдрөөс албан ёсоор одоо 57-р тойрогт нэр дэвшигч мөн. Би сурталчилгаагаа явуулах бүрэн эрхтэй. Аль нэг одоо албан тушаалтан эсвэл одоо хариуцах талаас байгуулагч юм уу давж заалдах юм бол миний энэ эрх хаагдахгүй миний эрхээр надад хадгалагдана би сурталчилгаагаа явуулна давж заалдах процесс бол өөрийн хууль журмынхаа дагуу явагдаж болно л доо. Тэгээд давж заалдах талаар би сайн мэдэхгүй байна. Өчигдөр харин сонгуулийн ерөнхий хорооны нарийн бичгийн дарга Сүхбаатар төрийн албан хаагчийн одоо ёс зүйд үл нийцэх тийм зан арашин гаргасан л да. Үүнд бол би харамсаж байгаа. Шүүхийг одоо үл хүндэтгсэн байдал гаргасан. За энэ дээр бол мэдээж хэрэг сонгуулийн ерөнхий хороо өөрийн дүгнэлтээ хийх ёстой. Сонгуулийн ерөнхий хорооны албан тушаалтанд ямар байх ёстой вэ? Яаж төвийг сахих ёстой вэ? Одоо хуулаа хэрэгжүүлэхдээ төвийг сахих ёстой шүү дээ тэр хүмүүс. Тэгээ тэр талаас нь ингээд сонгуулийн ерөнхий хороо маань хэрхэн яаж ажиллаж байна гэдэг дээр бас сонгогч нар маань бас өөрийн дүгнэлтээ хийж л байгаа. Тэгэхээр таны хувьд одоо нэр дэвшигчийнхаа сонгуулийн сурталчилгааг өнөөдрөөс эхлээд ингээд аль бийсэр хийж эхэлж байна тийм ээ. Тэгэхээр бусад нэр дэвшигчид бол ер нь 5 сарын дундаас эхэлсэн шүү сурталчилгаагаа. Тэгэхээр зэрэг сонгуулийн ер нь сурталчилгааны өнг хас таалагдаж байна уу гэх. Ер нь бүх тойргуудад нам эвсэл өөрийн сурталчилгаагаа явуулсан. За нэр дэвшигчид тодорхой хүмүүс бол бас өөрийн хувь хүний хувь хүнээ танилцуулах сурчлагаа нь бас эхэлсэн байгаа. Гэхдээ би бол хэдийгээр жахаа оройтж байгаа ч гэсэн одоо ерөнхий одоо эх орон ачлал эслээс явуулж байгаа сурчлагааны тэр үе шат фазд нь одоо багтаж
сурталчилгаагаа явуулмаар байна. За тэхийн тулд одоо би бас өнөөгийн сурталчилгаа хэрхэн яаж явагдсан бэ? Ямар дүгнэлт хийж болох вэ гэдэг дээр анализ хийж байгаа. За одоогийн байдлаар харахад одоо хэдийгээр Монголд сонголт хийх одоо тэр эрх нь байгаа ч гэсэн сонголтгүй үлдэж болмоор ийм сурталчилгааны орчин үлчилж байна. Юу вэ гэвэл нэг талын сурталчилгаа хэд давамгайлсан байна. Инх ийм нөхцөлд бол сонгогч бусад одоо нэр дэвшигч бусад одоо нам эвслийн талаар бүрэн дүрэн мэдээлэл авах тэр эрх нь хаагдчихж байгаа. Тэгэхээр нэг талын одоо сурталчилгаа хэд давамгайлах дээр ингээд сонгуулийн сурталчилгааны энэ орчин ингээд нэг хувирах ингээд нэг хазаах. Тэгээд энэ нөр сонгогч хүмүүст ямар нөлөө үзүүлэх вэ гэдэг дээр бас би өөрийн дүгнэлтээ хийгээд явж байгаа л да. Таныг одоо ер нь энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд энэ хашуутай хулан гэдэг хүн чимээг олчлоо. Стресс одоо ингээ холоогаад юм биш. Ярьсан л да. Тэгээд одоо гинт нэрээ төвшүүлээ гараад ирсэн. Энэ хүн ер нь хаа нүү хийж авч ийсэн болоо гэж бас гайхаж бас ярьжин л да. Тэр зэрэг Сүхбаатар даргаас бид нар сонгуулийн өрхөн орооноос тодруулж хахад таныг ээсэн хаврын хөтөлбөрт хамрагдаж байгаа гэж би анхудаага Сүхбаатар даргаас сонсч байсан. Тэгэхээр бас энийг өөрөөс чинь сонсвол зүйтэй ах гэж бодож байна. Бас хол хүндээ байгаагүй юм байна. Байгаагүй л дээ. Сүхбаатар дарга намайг хаана явж ирснийг сайн мэдээсэн бол тэгээд нэхэх холдоогүй гэдэг нь мэдрэгдээд байна л та. Ер нь гинт дэвшсэн биш л дээ. Би бол Жирмийн нөхөд найз нөхөдтэйгээ байнга холбоотой байсан. Тэгээд Монголын улс төрийн процессыг ажиглаад бас болж байгаа болохгүй байгаа зүйлүүд дээр өөрийн дүгнэлт хийгээд сая ер нь ингээд Монголын улс төрд оролцохгүй бол болохгүй юм байна. Бас өөрийн дуу хоолойгоо нэмэрлэж одоо орчлолыг цаашаад гүнзгийрүүлэх Монголын энэ шинээр бий болсон төрийн тогтолцоог улам бэхжүүлэх орчлол талаас хүний эрхчлөлөө одоо илүү баталгаатай болох тал дээр ажиллах хэрэгтэй гэж бодож байна л та. За би өөрөө сая Америк нэгдсэн улстай Эйзенхауэрийн нэрэмжит хөтөлбөрт хамрагдаад ингээд туршлага солилцоод ирлээ. За миний гол анхаарсан зүйл бол сонгуулийн тогтолцоо, төрийн одоо тэнцвэрийн асуудлууд, засаглалын одоо тэнцвэр. Тэгээд улс төрийн намуудын үйл ажиллагааг хэрхэн яаж одоо илүү боловсронгуй болох вэ? Өөрөөр хэлбэл яаж нэмэгдүүлэх, улс төрийн намын дотоод үйл ажиллагааг яаж одоо илүү арчилтаа болох вэ гэдэг дээр санал солилцож дэлхийд нэртэй улс төр судлаачтай тэгээд улс төрийн зөвлөлтөн хүмүүстэй уулзаад ирлээ. За тэгээд бас нэг зүйлийг хэлэхэд бас өөрийгөө магтаж байгаа юм биш. Гэхдээ Монголоос оролцсон хувь хүнийг бас үнэлсэн гэдгийг одоо үзүүлэх талаас би энэ хөтөлбөрт 24 орноос нэг нэг хүн оролцдог юм байна. Жил болгон. За энэ жил ингээ Монголоос би оролцсон. Тэгээд хөтөлбөрт хамрагдсан хүмүүсээс нэг хүнийг Gerald Ford-ийн нэрэмжит шагналт нэрэнд дэвшүүлдэг юм байна. Тэгээд миний нэрийг энэ жил тэр 24 оролцогчдоос миний нэрийг дэвшүүлсэн. Тэгээд үүнд бол би бас өөр их баяртай байна. Тэгвэл давхар танд баяр хүргэе. Баярлалаа. За тэгвэл дараагийн асуулт та улс төр судлаач юм. Тэгэхээр энэ үцгээс бас танаас хэдэн асуулт тавих гэж бодсон л та. Ер нь өнөөдөр манад арчлал гэж хэрдэг. Арчлсан гэсэн утгаараа өөрөөр хэлбэл энэ түгээмэл ойлголтод өнөөгийн сонгуул явагдаж чадчихна. Энэ талаар ямар бодлоо? Тэгэхээр арчлсан улс орныг одоо арчлсан засаглалтай улс орныг тодорхойлох олон шалгуур байдаг юм. За хамгийн одоо наад захын минимум шалгуур гэх юм бол сонгуул байгаа юм. Сонгуульд олон нам оролцож байна уугүй юу? Сонгуулийн тэгш явагдаж байна уугүй юу? Сонгуулийн нээлттэй өрсөлдөөнтэй нэг талаас, нөгөө талаас сонгогчдын хувьд нууцаар санал өгөх тэр эрх нь хэр баталгаатай байна гэдэг олон талаас нь дүгнэж сонгуулийг одоо арчилсан эсвэл арчилсан биш гэдгийг ийм дүгнэлтээр гаргадаг л та. За Монгол улсын хувьд бол 1990 оноос хойш олон одоо сонгуулийн нүүр үзлээ. Сонгуул ерөнхийдөө бол тогтвортой хугацаанд явагдаж байна. Энэ бол найштай тал. Нөгөө талаас сүүлийн үед ажиглагдж байгаа нэг томоохон одоо гажууд л гарч ирэх юм аюул байна. Тэр юу гэвэл сонгуулийн сурталчилгаа, тэгээ улс төрийн намуудын үйл ажиллагаа, цаашид
ингээд энэ сонгуулиар гарч ирсэн хүмүүсийн үйл ажиллагаа нь бол мөнгө. Капитал одоо мөнгө санхүүтэй шууд холбоотой болж байна л да. Энэ бол нилээд их арчлалт хохиролтой хандлах гэж би боддөг юм. Лоббизм мөнгө улс төрийг одоо хөрөнгө оруулалт гэж үзэж байгаа энэ үзэл бол цаашид бол коррупц газар авах. Төрийн байгуулт ажиллаж байгаа хүмүүс энэ хийсэн хөрөнгө оруулалтаа дахиж одоо буцааж авах. Тэгээ ашигтайгаар орлоготойгоор ингээд ашиг олох, улс төрөөс ашиг олох энэ хандлага бол үнэхээр ингээд Монголд газар авч байгаа юм шиг санагдаж байна л да. Тэгэхээр цааш бол сонгуулиа яаж явуулах вэ? Сонгуульд оролцож байгаа ингээд орж ирж байгаа энэ мөнгийг яаж хандах вэ? Яаж ил тод болох вэ? Цаашаа улс төрийн нам эвслийн үйл ажиллагааг санхүү талаас нь яаж хандах вэ? Яаж ил тод болох вэ? Яаж ингэ санхүүгийн тайлбарыг авах вэ? Энэ тал дээр сонгуулийн үнхий хорооны үйл ажиллагаа улам боловсронгуй болгомоор байна. Одоо хүртэл ингээд манайх чинь хэдийгээр олон сонгуул Монгол улсад одоо сонгуул явагдсан ч гэсэн тайлбарыг сонирхдаг хүн байдаггүй шүү дээ. Мөнгө санхүүгийн тайлбар. Тэгээд улсын хуралд тэгээд гүйцэтгэх засаглалд өндөр албан тушаалд байгаа хүмүүсийн одоо орлогын мэдүүлэгт анхаардаг. Одоо бас байгууллага иргэд бас ховор. Энэ бүх юмыг ил тод болох хэрэгтэй. Тэгээд мөнгөний хязгааруудыг тавих хэрэгтэй гэж боддог юм. За бас нэг зүйл байгаа. Манай үндсэн хуулийн тогтолцоо бол Европын их газрын тогтолцоог тогтолцооны үзэл санааг нэлээд их агуулсан ийм тогтолцоо. Сонгуулийн тогтолцоо нь бол Америк нэгдсэн улсын сонгуулийн тогтолцоотой их ойр. Ер нь их ойрхон байгаа. Тэгэхээр хоёр өөр системийн үндсэн одоо ингээд байгууллагуудын авцсан ийм тогтолцоо болоод байна л та. Сүүлийн үед ажиглаад байхад Европын холбооны улс орнууд бол улс төрийн намуудын үйл ажиллагааг илүү ил тод хяналтаа болохын тулд төсвөөс мөнгө олгож байгаа. Сонгуулийн зардын бүх намуудад адил төсвөөс олгож байгаа. Тэгэхээр иргэн компани байгуулгын мөнгөний оролцоог шууд аль эсвэл хязгаарлсан аль эсвэл хоригдсан байгаа. Энэ бол одоо дэлхийд бий болж байгаа шин хандлага цаашид бол илүү газар авах гэж бодож байна. Тэгэхээр монголчууд бид сонгуультай холбоотой шин одоо дэвшилттэй үзэл санааг өөрөө ингээд авах хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд энэ сонгуулийн хувь тогтоомжид цаашид боловсронгуй болохгүй бол ийм байдлаар үнэхээр олон одоо манай иргэд сонгогчд хэлж байгаа энэ байдлаар цаашаа үнэхээр явахгүй нэ гэдэг юм ерөнхий ойлголт байна. Тэгэхээр цаашаа яаж явах вэ гэдэг дээр олон нийтээр ярилцах хэрэгтэй. Тэр таны ярианаас сонгуулийн тогтолцооноос гадна ер нь одоо манай өнөөгийн улс төрийн тогтолцоо гэсэн бас болохгүй байгаа юм байна гэсэн ойлголтой явдаг гэж ойлгогдож байна л да. Тэгэхээр улс төр судлаач хүний хувьд ер нь өнөөдөр манай одоо улс төрийн тогтолцоо ямар байх хэвээр вэ гэдэг талаар бас таны үгээр сансун зүйтэй ойлгож бодож байна. Тэгэхээр үндсэн хуулийг шинэ үндсэн хуулиа монголчууд бид батлан гаргахта ер нь аль болохоор нэг хүний гарт эрх мэдлийг төвлөрүүлэхгүй бай. Нэг одоо байгууллагт эрх мэдлээ ингээд төвлөрүүлэхгүй бай гэсэн үндсэн үзэл санаа байсан. Энэ нь бол одоо дарангуйлын нийгмийг халаж арчилсан нийгэм рүү одоо шилжих хамгийн том одоо бидний ялалт ололт байсан л да. Тэр үзэл санаа маань. Тэр үзэл санааны үндсэн дээр одоо 1992 онд бий болсон үндсэн хуулийн биш. Одоо үндсэн хуулийн гол үзэл санаа шүү дээ. Гэтэл ингээд хараад байхад бас 2000 онд үндсэн хуулийн өөрчлөсөн нэмэлт өөрчлөлт орулсан. За тэр нэмэлт өөрчлөлтийн бас ингээд сүрэг үр дагавар нь бас өнөөдөр харагдаж эхэлж байна. Юу гэвэл манай үндсэн хуулийн үзэл санааг өгөөсгсөн хандлага нь бий болсон. Өөрөөр хэлбэл нэг хүний гарт ч юм уу, нэг байгууллагын гарт ч юм уу, нэг улс төрийн намын гарт хит одоо улс төрийн эрх мэдлийг одоо төвлөрүүлэх юм хандлага байна. Тэгэхээр энийг одоо дахиж яаж сааруулах вэ? Ингээд явах юм бол цаашаа бид нөгөө л өмнөх тогтолцооныхоо өнгөрсөн одоо түүх болсон тогтолцооныхоо үндсэн элементүүдд нь дахиж гарч ирээд байна л та. Энийг бол хязгаарлах хэрэгтэй. Хязгаарлахын тулд энэ сонгуул бол бас их том
үүрэг рүү алтаа гэж бодож байна. Юу гэвэл энэ сонгуулиор ингээд хараад байхад манай иргэд сонгогчдын 70% нь одоо төрөө тэнцвэржүүлэх хэрэгтэй юм үзэл санаатай байгаа юм. Тэгэхээр энэ үзэл санаа нь өөрөө ингээд яг ингээд саналаа хайрцах нь хих хүртэл одоо ингээд яаж энэ үзэл санааг ингээд хувирахгүй энэ үзэл санаа нь яаж үйлчлэх вэ гэдэг дээр мэдээж хэрэг одоо бид нар анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр 57 дугаар тойрогт бол таны гол өрсөлдөгч бол одоогийн улсын хурлын гишүүн ганд тийм ээ. Тэгэхээр энэ нэг сонир тохиолдолд одоо та төрөөчийн парламентд нийгмийн бодлогын байнгын орны дарга гэж хэлээ. Ганд гишүүн одоо нийгмийн бодлогын байнгын орны дарга тийм хоёулаа бас нас ойролцоо. Тэгэхээр зэрэг их хурлын гишүүн нийгмийн бодлогын байнгын орны дарга байсан хүний хувьд одоогийн нийгмийн бодлогын байнгын хорооны үйл ажиллагаанд бас мэдээж үнэлэлт өгнөлт өгөөд явдаг бах. А ер нь манай одоо өнөөдөр нийгэм эдийн засгийн бодлого ямар байх хэвтэй вэ? Юу хийх шаардлагатай байна? Энэ талаараас яг нийгмийн бодлогын байнгын хорооноос өнгөрсөн 4 жилд явуулсан ажил наваад үзэх юм бол бидний өмнө эхэлж байсан ажлыг өргөжлүүлсэн л дээ. Гэхдээ биднэртэй адил эрс хүчтэй тийм одоо далаацтай өргөжлүүлж чадаагүй гэж би хойтой боддог юм. Юу гэвэл одоо намаг нийгмийн бодлогын байнгын хорооны дарга байх үед тэгээд гишүүнээр ажиллаж явах үед бол бид нийгмийн хамгааллын тогтолцоог шинжлэе. Бүрэн шинжлэлийн тогтолцоог зүг болгоё. Тэгээ нийгмийн даатгал, нийгмийн халамжийн тогтолцоог одоо салгаж нийгмийн даатгалын их том шинжилгээг явуулсан л да. Тэтгэврийн даатгалын одоо нэрийн насны реформыг хийж бүх хүл тогтоомжийг гаргаж өгсөн. Гэтэл тэр эрч хүч нь их сулрсаа. Тэгээд бидний ихэлсэн тэр шинжилгээг өргөжлүүлж бүрэн дүрэн чадаагүй гэж би үзэж байгаа юм. За өнөөдөр хэдийгээр бид одоо нийгмийн асуудлыг шийдэх ёстой гэж ярьж байгаа боловч тэгээ сонгуулийн сурт тоцгоон ч гэсэн намууд ер нь нийгмийн асуудалд илүү хандаж яриад байна л та одоо хүүхдийн асуудал, хөгшчүүлийн асуудал, эмэгтэй эхүүд боловсрол, эрүүл мэнд яг ажиллаа хийх болох дээр энэ асуудлуудыг хоёрдугаарт нь тавьчихдаг. Энэ хандлагыг харин би үл зөвшөөрдөг юм. Яагаад гэвэл эцсийн эцэст энэ эдийн засгийн одоо хөгжил дэвшил улс төрийн одоо хөгжил дэвшил, улс төрийн одоо салбарын одоо энэ хөгжил дэвшлийг ярихтаа эцсийн эцэст энэ хүндэл зориулсан үйл ажиллагаа шүү дээ. Тэр Монгол хүндэл зориулсан үйл ажиллагаа, Монгол иргэний амьдралыг сайжруулахын төлөө л явж байгаа шүү дээ. Тэгэхээр нийгмийн бодлогын асуудлуудыг эдийн засгийн дэвшилттэй тэр бодлогын нэг хэсэг болох хэрэгтэй. Энэ бол эрдөөс салшгүй одоо нэг одоо бодлогын одоо хоёр одоо хэсэг салшгүй хоёр хэсэг зоосны хоёр тал гэж хэлж болно. Тэгээд энэ эдийн засгийн бодлого нийгмийн бодлогын уялдаагийн сайжруулах бол ядуурлын асуудлыг шийднэ гэж байхгүй лтэй. Энэ уялдааг холбоосыг зөвхөн стратегийн төвшин ч гэсэн тэгээд яг одоо ингээд хууль тогтоомж хөтөлбөрүүдийн төвшөнд ингээд энэ уялдаа холбоосыг сайжруулах хэрэгтэй. За тэгэхээр 57 дугаар тойргийн одоо тулгынцсан асуудал гэхээр одоо юу вэ? Одоо хамгийн нэн төрөнд хийх шаардлагатай ямар ажлууд байна? Тэгээ ер нь та урд нь төрөөчийн сонгуульд чинь аль тойргоос нэр төвшөж гарч байгаа? Баянзүрхээс 58. А 58. Яг одоо дэрэгдэх тойрог л доо. Одоо би яг оршин суугаа тойргоос нэр төвшөж байгаа юм. За баярлалаа. За ингээд ирэх үзвэртээ бид энэ удаагийнхаа ярилцлагад улс орхирлын 2004 оны сонгуул 57 дугаар тойргоос эх орон ардчлал явслаас нэр төвшөж байгаа хашаатай хулантай уулзаж ярилцлаа. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа.